хангалттай хуулийн 21-р зүйл заасны дагуу төрийн албан дахь гендер их тэрш байдлын батлаа бий болгосон бодлогын хэрэгжилт, за төрийн албан дахь ялварлан гадуурхалтын талаар гомлыг барагдуулах энэ үйлс санд хяналт тавих хэрэгтэй. За тэгэхээр энэ төрийн албаны одоо зөвлөлийн судалгаа мэдээллийн нэгдсэн сангийн дараас юм асуулт байна л да. Энэ төрийн албаны тухай хуулийн одоо 39-1-12 тийм залт байгаа. А төрийн албаа агч гендрийн одоо шууд бас ялварлан гадуурхалтыг гаргаж болохгүй гэсэн байдаг. За гэтэл одоо нэлээд олон байгууллага, за төрийн өмчийн, за мөн хоёрт ялгаагүй хүйсийн ялгаа шаардагдахгүй ажил дээр хүйс задаг ажлын байранд ажилтаа авах та. За мөн одоо тодорхой ажилтнууд тухайлбал одоо эмэгтэй ажилтан ажилд авах та тодорхой хугацаанд одоо хүүхд төрүүлэхгүй байхыг шаарддаг. За гэх мэтэр юм ялгарлан гадуурсан шинжтэй юм зүйлүүд түгээмэл байдаг аа. Тэгэхээр энэ чиглэлийн буюу ийм одоо шууд бас ялгарлан гадуурхалтай холбоотой гомдол зөрчил энэ төрийн албаны зүйлд хэрэг ирдэг вэ? Эдгээрийг одоо яаж барагдуулж байгаа вэ гэдэг асууя. За хоёрдоорт нь гендер үндэсний хороо, за мөн одоо төрийн албаны зөвлөлөс, за ер нь энэ гендерийн тгшвэдлийг тухай хуулийг хэрэгжилтийг хангах тухайд ямар шоо одоо бэрхшээл тулгардггүй, за энэ төрийн болон одоо орон нутгийн засаг захиргаа, за төрийн одоо гол агентлагуудад энэ хуулиар заасан дагуу одоо эрх тгшвэдлийн хах кодууд яагаад хэрэгжихгүй байгаа вэ? Энэ тал дээр одоо ямар асуудал бэрхшээл байдгүй? За хэрэгцээ одоо бодлогын болон эрхцээний хувьд одоо шинжилгээ шаардлагатай бол тэдгээрийгээ бас одоо хэлмээр байна. За ер нь одоо ингээд Монгол Улсын засгийн газрууд өнөөдөр бол 14 яамтай байгаа. За тэр гендер эрх тгшвэдлийн хуулийн дагуу бол 14 яамны одоо төрийн нарийн бичгийн даргын доор айж одоо 15-с доошгүй хувь нь одоо эмэгтэй хүн байх хэвээр. За тэгэхээр одоо сэрэв цаашд одоо нэг хоёр шинийн ям орж ирээд 16 яамтай болсон тохиолдолд доор айж 2-3 одоо эмэгтэй төрийн нарийн бичгийн дарга нар байх хэвээр. За төрийн одоо бүх агентлагууд, за салбар зөвлөлүүд, за мөн одоо бусад одоо төрийн захиргааны төв байгууллагын удирдлагад мөн аталхаа одоо 20-25-30 гээд код заасан байгаа. Тэрийг одоо хангалттай барьж ажиллахад энэ танаа одоо хоёр байгууллага итгэхийн ажлыг итгэж байна. За тэгээд энэ тал дээр одоо асуултуудыг хариултуудыг авъя. За эхлээд нэр дэвшигч амар төгс, дараа нь гендерийн үндэсний хороо хариулъя. За гендерийн эрхтгэгч байдлын тухай хуулийн хэрэгжилтийг одоо тавч танилцуулъя. Өмнө гаргасан төрийн албаны зөвлөлийн судалгаа тайлангаар бол нийт одоо төрийн албаагчдын 61.7% нэмэгтэй. Үүнээс төрийн захиргааны албан тушаалд ажиллаж байгаа албан хаагчдын 61.2%, за төрийн үйлчлэгээний албан тушаалд ажиллаж байгаа нийт ажилчдын 74.8% нэмэгтэй байгаа боловч, за удирдах албан тушаалыг хараад үзэхэд хувьд заасан 15% хүрэхгүй байгаа. Ялангуяа одоо төрийн нарийн бичгийн дарга нар гэхэд өнгөрсөн оны одоо судалгаа мэдээллээр 7.3% нь одоо эмэгтэй, агентлагийн түвшинд 11.1% гэсэн юм байгаа. Энэ маань бол хуулиар заасан 15% гэдэг энэ хувь хэмжээнд хүрэхгүй байгаа. Төрөнд дурдсан гендерийн эрх тгш байдлын хангах одоо хуулийн хэрэгжилтийг хэрхэн яаж хангах вэ гэдэг дээр бол маш олон ажлуудыг гендерийн үндэсний хороо болон гендерийн үндэсний зөвлөлийн ажлын албаныхантай хамтран зохион байгуулах арга хэмжээ бол нэлээд их байна. За гомдол маргааны хувьд бол яг одоо төрийн албаны хуулинд заасан одоо төрийн албан жинхэнэ албан тушаал томилогдохтой холбоотойгоор гарч байгаа гомдол маргааныг бол хуулийн хүрээнд шийдвэрлэж ажиллаж байгаа. Бусад одоо асуудлаар бол бусад холбогдох байгууллагуудтай хамтран үйл ажиллагааг зохион байгуулж гомдол маргааныг одоо хяан шийдвэрлэх процессыг хийж ажиллаж байгаа гэж хэлье. За гендерийн үндэсний хорооны нарийн бичгийн дарга инх баяр 93 дугаар микрофон. Мөхцөг гишүүний асуултанд хариулъя. За гендерийн эрх тгш байдлыг хангах тухай хууль хэрэгжээд 10 жил болж байгаа. 2011 онд батлагдсан. Тэгэд энэ хуулийн хэрэгжилтэнд үр дагаврын үнэлгээг 2020 онд бид нар зохион байгуулсан. Тэгэхээр хуулиар хамгийн том ноцтой буюу ер нь хэрэгжилт хангалтгүй байгаа хоёр том хэсэг байгаа. За нэг нь бол гендерийн эрх тгш байдлыг хангах тухай хуулийн 10 дугаар зүйл заасан. Албан тушаалын кодын зэрэглэлдэр бол хангалтгүй байгаа гэсэн юм уу дүгнэлт бол гарсан. За хоёр дагаарт нь гендерийн эрх тгш байдлыг хангах тухай хуульд заасан гендерийн ялгуурлан гадуурхалтын талаарх гомдол хянаж шийдвэрлэх асуудал дээр хүний эрхийн үндэсний комисс гамдал гаргана гэсэн энэ хэсэг дээр бас хангалтгүй гэсэн юм дүгнэлт гарсан байгаа.
Тэгэхээр энэ хоёр одоо тодорхой бүлэг дээр хяналт тавьж хэрэгжилтийг хангаж ажиллах хоёр том байгууллага нь бол төр гендер эрхтгэгч байдлыг хангах хуулийн 10 дугаар зүйлд заасан хэрэгжилтээр төрийн албаны зөвлөл бол хяналт тавьж ажиллах гэж заасан байдаг. За мөн гендер эрхтгэгч байдлыг хангах тухай хууль заасан хэрвээ гендерийн ялгуурлан гадархалт таны нөгөө дурдаад байгаа хөдөлмөрийн харилцаанд ялгуурлан гадархалтын асуудал дээр гомдлуудыг бол хүний эрхийн үндэсний комисс хуулиараа хүлээж авч шийдвэрлэнэ гэсэн ийм заалттай байдаг. За энэ дээр гендерийн үндэсний хороо түүний ажлын албанаас бол яг энэ 10 дугаар зүйлийн хэрэгжилттэй холбоотой бид нар арга зүйн дэмжлэг тухайн квотад томилогдохгүй байгаа асуудал дээр бол төрийн албаны зөвлөл дээр за бид 19 оноос эхлээд ерөнхийдөө энэ дээр чиглэл өгөх засгийн газар улсын хурлаас томилогдож байгаа тухайн албан тушаалтнууд тухайн одоо эрх бүхий этгээдийг томилж байгаа субъектуудад нь бид нар мэдэгдэл хүргэх зөвлөмж хүргэх энийг хангуулах тал дээр чиглэж ажиллах гэсэн энэ зөвлөмжийг бол өгөөд энэ дээр бол бас тодорхой шийдлүүд одоо төрийн албаны зөвлөлөөс хараахан гарч эхлээгүй байна. Тэгэхээр энэ дээр бол цаашид нэг та анхаарч ажиллана гэсэн юм төрийн албаны зөвлөлийн эхний зөвшөөрөл бол явж байгаа. За, баярлалаа. Одоо цагаан хөгийн эдрэт гүшээ асъя.